Усны намар арай солгоо юу. Говийн намар Ховдын шивгаа хол биш ээ гээд солонгос найзуудаа аваад аялуулахаар явсан байдаг юм а. За эх орныхоо нэрийг бодно шүү дээ гэл. Намар ч биднийг гомдоосонгүй. Үнэхээр гоё байлаа. Угаасаа говийн намар л гэж монголчууд ярьдаг л да. Тэгээ манай хэд ч өөрсдөө сайхан майхан саваа бариад хоол ундаа хийгээд идчихдэг амар хүмүүс. Тэгэл насны намар гэдэг оймсоо өмсөөл өглөө мөглөө их газрын шулуу бол үнэхээр янаг байлаа. Тэгээ солонгосчууд бол сайхан гоймонгоо л их идэнэ. Монголчууд бол яах вэ? Сүүтэй, цайтай, цөөвөн араас нь кофе, Jacks, кофе ном момныхоо зургийг аваад тэгэл хэвээ хамтдаа сайхан аяллаа. Тэмээн дээрээс наран ойрхон гэдэг шиг л орой морой чинь гал түлд суугаал жинхэнэ тансаглал гэдэг чинь ерөөсөө энэ байгаад. Тэгээ манай хэд чинь бас йогийн багш, модель гээд янз бүрийн хүмүүс явж байгаа. Тэгээ миний одоо майхан сав мав бол ерөөсөө ингээл энэ дотор бараг амьдарч ийн дөө. Гэхдээ 15-ны сар бол тэрийг хараад кофе чай уухаар үнэхээр тасархай байсан. Тэгээ манай Монгол маань бол үнэхээр гайхалтай юм а гэдгийг солонгосчууд бол ойлгосон байгаа. Тэгээ 7 тэрбум одтой тансаглал биднээс хол биш байна гэдгийг л мэдэрсэн дээ.